2025 оны 7 дугаар сарын 9-ний өдөр батлагдсан жолоочийн даатгалын тухай хуулинд нэмэлт өөрчлөлт оржээ. Зам тээврийн осын тодорхой тохиолдолд жолооч цагдаагийн байгууллагад мэдүүлэх өргөөс чөлөөлөгдсөн байна. Хуулийг энгийнээр тайлбарлавал жолооч замын хөдөлгөөнд оролцох үедээ гаргасан ослын улмаас хүний амь нас эрүүл мэнд хохироогүй, холбогдогч талуудын тээврийн хэрэгслээс бусад эд хөрөнгийн хохирлгүй, өөр хоорондоо маргаангүй тохиолдолд цагдаагийн оролцоогүйгээр ослыг баримтжуулан захимаар даатгалын компанид илгээж ослын газрыг орхих, шууд даатгуулагчтай хандах нөхөн төлбөрийн асуудлыг шийдвэрлэх боломжтой болжээ. Уг хуулийн нэмэлт өөрчлөлт нь зам тээврийн осын улмаас бий болж буй замын ачааллыг бууруулахад том нөлөөлөл болж байгаа юм а. Харин ямар тохиолдолд зам тээврийн осын үед цагдаагийн байгууллагад мэдэгдэх шаардлагатай байдаг вэ? Боостой байхгүй шүү дээ. Жишээлбэл одоо та шүргэлтэй мөргөлтэй гэвэл цагдаагийн байгууллагад дуудах хэрэгтэй байдаг юм болоо яа гэм бол. Тийм л багт одоо. Тэгвэл дуудахгүй байх шалтгаан бас байгаа болоо. Ослын үед. Одоо дуудахгүй шалтгаан байхгүй дуудах л ёстой шүү дээ. Ер нь ямар тохиолдолд одоо энэ ослын үед цагдаа дуудах хэвээр тохиолдлуудыг та ер нь хэр сайн мэддэг вэ? Одоо нэг осол гаргасан нөгөө хүнд осол юм уу согтуугаар тээврээр хэрэгсэж жолоодсон тэгээд нөгөө даатгал машины даатгалыг бүртгүүлсэнд бол цагдаа юу эмнэлэг дуудсан цагдаа дуудсан бол эмнэлэг заавал дуудах шаардлагатай гэдгээр нь л яах юм болов? Хамгийн ихний ээлжинд бол энэ хүний амнаас эрсдэх болон анхан шатны тусламж үзүүлэх тэгээд тухайн хүмүүс хоорондоо тохиролцож чадахгүй үед бол цагдаа дуудаг. Дуудаагүй яг хоорондоо тохиролцоо салдаг дараа нь одоо хэргийн газраас хөдөлсөн учраас дараагийн арга хэмжээ авахд бас хэцүү болдог. Ер нь ямар тохиолдолд цагдаагийн байгууллага дуудаарай гэж та хэлмээр байна? Одоо тэгэл янз бүрийн асуудал үүсвэл тэгэл машин төрөг өвдрөх тэгэл одоо нэг янз бүрийн автоавар болдог шүү дээ. Тиймэрхүү үед бол дуудан шүү дээ. Заавал зовлон тий. Магадгүй одоо согтуу жолооч молооч байх юм бол дуудан шүү дээ. Тэд чи бас олон төрлийн юм аваар гаргаж шүү дээ. Тэр чи бас хамаагүй тэгээ явуулаад байж болох гэж чи. Тэр чи заавал дуудан шүү дээ. Хүн байх юм бол тэгээд ерөөс дуудан шүү дээ. Ямар тохиолдолд цагдаагийн байгууллагыг дуудах хэрэгтэй гэдэг юм болоо? Хүний амнаас хорсон тийм тохиолдол тий. Зүгээр энгийн нэг машин шүрэлт хийдүүл тийм байхгүй л дээ. Тохиролцоо салж байна. Тий, тохиролцоо салж байна. Одоо альва зам тээврийн осол гаргалаа. За гаргасан үедээ цагдаа дуудах шаардлагатай нөхцөл байдал гэж ямарыг хэлэх вэ? За хүний амнаас ч юм уу эрүүл мэнд хохирсон бол за жолооч нь ямар нэгэн согтуур тундааны зүйл хэрэгэлсэн бол за жолооч насанд хүрээгүй бол тий. За жолоодох ирэхгүй бол зэрэг одоо асуудлаар бол одоо заавал цагдаагийн байгууллага дуудаж зөв бурууг тогтоож одоо ингэ шалгуулах шаардлагатай. За эндээс бусад тохиол одоо нөгөө тээврийн хэрэгсэл хоорондын явны маргаанг бол тэгээ даатгалаар шийдвэрлэх боломжтой. Энэ тал дээр ер нь хэрэгд маань хэр сайн мэддэг юм байна. Заримдаа одоо дуудах шаардлагатай тохиолдолд дуудаагүй асуудлууд бас гардаг байна. Тий, ер нь бол дуудах шаардлагагүй тохиолдолд ер нь бол яг энэ хуулийнхаа дөрмийнхаа заалтыг иргэд маань бас сайн мэддэг болохоор заавал цагдаа дуудах ёстой гэсэн бас ойлголттой байгаа тий. Хэрвээ хоёр жолооч маань хоорондоо мөргөлдөх ямар нэг асуудал гарчаад зөв буруугаа өөртөө мэдэж хүлээн зөвшөөрсөн бол заавал цагдаа дуудахгүйгээр даатгалаар шийдвэрлэх боломжтой. Дуудах шаардлагатай байхад дуудаагүй тохиолдолд ямар хохирол вэ? Хоёр тээврээс хоорондоо тохирчоод ингээд за даатгал матаа шийднэ гэж цагдаа мэдэгдэхгүй байр ослынхаа газраас хөдлөө явчихдаг. За тэгээд дараа нь ослын газраас хөдөлсөн хин буруу гэд маргаанаа шийдээгөөс хөдлөө явчихдаг. За жолооч нь арх согтуулах үнэ зүйл ч юм уу жолоодох эрхийг үнэлэхгүй байсан ийм нөхцөл байдлаа тогтоолохгүйгээр явчихчаад дараа нь бас цагдаад мэдэгддэг даатгалтаа ингээд дутуу материал бүрдүүлэх за нөхөн төлбөр авахд бас хөндрөл бэрхшээл учирдаг ийм тохиолдлууд бол байгаа. За зам тээврийн ослын үед цагдаагийн байгууллага зайлшгүй мэдэгдэх одоо шаардлагатай тохиолдлууд гэж байд юм байна. Энэ нь жолоочийн даатгалын тухай хуулийн 16 дахь зүйлийн 16-гийн 6-д заасны дагуу за жолоодох эрхийн үнэмлэхгүй одоо замын хөдөлгөөнд оролцсон насанд хүрээгүй байхдаа жолоо барьсан заман улсын дугааргүй тээврийн хэрэгсэл жолоодож явсан болон одоо дууд тохиогоор тоноглогдсон тээврийн хэрэгслийг мөргсөн за тухайн ослын үед одоо амь нас нь хохирсон эд материалын одоо хохирол учирсан энэ одоо зайлшгүй тохиолдлуудад за цагдаагийн байгууллага замын цагдааг дуудах нэг шаардлагатай байдаг учраас та бүхэн иймэрхүү тохиолдол учрах юм бол зайлшгүй цагдаагийн байгууллагыг дуудаж агаарай. Зам тээврийн ослын үед дараах нөхцөл байдал тохиолдвол цагдаагийн байгууллагад мэдэгдэх шаардлагатай.
жолооч согтууруулах хундаа мансууруулах эм сэтгцэд нөлөөлөх бодис хэрэгэлсэн талууд жолоодох эрхийн үнэмлэхгүй талууд насны хүрээгүй жолооч замын хөдөлгөөнд оролцохдоо урсгал сүрсэн зам болон бусад барилга байгууламж сүйдсэн дипломат болон гадаадын улсын дугаартай тээврийн хэрэгсэл үрдсэн улсын бүртгэлийн дугааргүй тээврийн хэрэгсэл жолоодож замын хөдөлгөөнд оролцсон тусгай дуу тохиогоор тоноглогдсон тээврийн хэрэгслийг мөргсөн гадаад улсын жолоодох эрхийн үнэмлэхтэй иргэн өртсөн зэрэг эдгээр тохиолдлуудад заавал цагдаагийн байгууллагад мэдэгдэх шаардлагатай юм а.